Сайн байна уу? Юуны өмнө намайг Койко олон улсын байгууллагын энэхүү ярилцлаганд урьсанд маш их баяртай байна. За миний нэрийг Санхүү Хогтоо Болор Эрдэнэ гэдэг. Би эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийг хүний их мэргэжлэр төгссөн. Үүний дараа хүүхдийн эмч мэргэжлэр суралцаж магистрийн зэрэгээ таргалалт болон вакцины салцааны хам шинж өөрчлөлт сэдвээр Монголдо хамгаалсан. За Монголдо магистр хамгаалсны дараа бүгд 8 дахь Солонгос улсын Усан хотын Инжех сургуульд докторантур дэрт суралцсан. Одоо бүгд 8 дахь Солонгос улсын Тэжон хотын Коньяк сургуулийн уушиг судлалын тасагт судлаач хэмжээр ажиллаж байна. Солонгос улсад надад суралцах хэд хэдэн шалтгаан байсан. Монголчууд маань нэг сумаар одоо 2 тулаа буудах гэж ярьдаг те. Яг үүнтэй адилхан надад би өөртөө хэд хэдэн зорилгыг тавьж тус улсад ирсэн байгаа. Юуны өмнө би нэгдүгээр Солонгос Монгол улс хоёр хоорондоо бол маш ойрхон. Тийм учраас би одоо хүссэн үедээ Монгол руугаа яваад ирээд байх боломжтой. Мөн одоо 30-аас 100% тэтгэлэг гадаад оюутнуудад Солонгос улсын ихтэй сургууль олгодог учраас одоо тэтгэлэгтэй суралцах боломжтой байна гэж бодсон. Хоёрдугаар болохоор зэрэг Солонгос улс анагаахын чиглэлээр маш одоо хүчтэй одоо сайн одоо хөгжиж байгаа орны нэг. Тиймээс би одоо анагаахын мэдлэгээ одоо дээшлүүлэх зорилгоор онол болон одоо эмнэлэг зүгээ хамттан дээшлүүлэх зорилгоор одоо улсад ирсэн. Гуравдугаар болохоор зэрэг бага насны хүүхдийг буюу одоо цэцэрлэгийн наснаас нь хүүхдүүдийг маш сайн одоо хөгжүүлдэг. Сэтгүүн боодох, бүтээлч зан чанар, мөн одоо бусдыг хүндлэх, харилцааны ур чадвар маш олон зүйлийг нэг дор одоо зэгцтэй системтэй одоо эзэмшүүлдэг. Мөн түүнчлэн одоо тухайн хүүхэд маань дунд сургууль, ахлах сургуулаа одоо төгсөхдөө хувь хүн талаасаа маш их хөгжсөн, бусдтай харилцах, харилцааны чадварт сайн суралцсан, өөрийгөө илэрхийлэх одоо илэрхийлэл хэмжээнд маш сайн хөгжсөн байдаг. Мөн түүнчлэн одоо нийгмийн бусад одоо сүлжээнд болон өөрийгөө одоо эссе бичих, блог хөтлөх зэргээр өөрийгөө маш сайн одоо илэрхийлэх тэр чадамжид суралцсан учраас Солонгос улсын одоо хүүхдээ хүмүүжүүлэх арга, хүүхэн болон төлөвшөхийн арга ухаанд хүүхдүүдээ мөн одоо сургахыг зорьсон учраас тус улсад ирсэн байгаа. Тухайн үед багын найз маань Бусан хотод одоо суралцдаг байсан. Тэгээд бид хоёр одоо хамтдаа миний магистраа хамгаалсан сэдвийн хүрээнд одоо судалгаа хийж байгаа профессорыг сургуулиудын вебсайтаас одоо олоод тэгээд тэр профессорууд руу хоёулаа имэйл явуулсан. Тэгээд үүний үр дүнд болоо Инжех сургуулийн физиологийн тэнхэн буюу зүрх судас вакцины салцааны хам шинж төвд одоо яг миний судалгааны ажилтай ижил одоо системээр судалгаа шинжилгээ хийж байгаа тэр профессорыг одоо олж авсан байгаа. Тэгээд яг сургуулийнхаа вебсайт руу ороод сургуульд одоо бүртгүүлэхэд шаардлагатай бүх бичиг баримтыг жагсаалтын дагуу бүрдүүлсэн. Тэгээд ер нь бол профессортой сонгогдоход бол хамгийн их анхаарах зүйл бол research design байдаг. Тэгээд research design буюу судалгааныхаа ажлын загварыг бол яг өөрийнхөө юу хийхийг хүсэж байгаа, ямар үндслээр уг одоо судалгаа шинжилгээг хийж байгаа, тэгээд ямар одоо арга зүй ямар материал ашиглаж одоо уг судалгаа шинжилгээг хийх үү, тэгээд түнчлэн хүлээгдэж бүрдэн практик ач холбогдлыг нь маш сайн одоо дурдах юм бол одоо тухайн оюутныг профессор нь одоо сонгож авахд илүү төхөн болдог гэж би одоо сансан. Түүнчлэн би яг тэгэж одоо research design нэлээд сайн бэлдсэний үндсэн дээр одоо биччихсэн. Үүний дараа ингээд материал явуулсан. Үүний дараа болохоор зэрэг одоо профессор маань сонгоод надтай ярилцлага хийсэн байгаа. Тэгээд тухайн үед болохоор зэрэг би Монголд байсан учраас надтай онлайн ярилцлагыг Skype-аар хийжсэн. Тэр үед болохоор зэрэг 3-аас 4 профессорын одоо бүрэлд хүнтэй байсан. Тэгээд Skype-аар хийжсэн болохоор надад нэг яг хүний үдэс хараад хийж байгааг болохоор тухайн үед бол надад нэг тийм
сандраад байх тийм юу байгаагүй мэт санагдчихэв. Яг нөгөө өөрийнхөө бэлдсэн research design-ыг товчхон танилцуулаад өөрийгөө товчхон танилцуулаад research design-а танилцуулаад тэгээд тэгж хийжсэн. Тэгээ ярилцлагын дараа болохоор зэрэг нэг 10-аас 14 хоногийн дараа надад имэйлээр урилга ирсэн. Тэгээд урилга аваад визэнд ороод тэгээд 9 сард одоо сургуультаа нисэж орж ирсэн. За сургуультаа орсны дараа ер нь бол би эхлээ шууд англи хэл дээр хичээл орж ирсэн. Тэгээд англи хэл дээр бүх хичээлээ сонсон, лекцээ сонсон, тэр зүйлээ сонсоод профессорынхон одоо багт ороод судалгааны багт оролцоод тэгээд туршилтуудыг хийж эхэлсэн. Тэгээд профессорын тэтгэлэг авсан. Үүний дараа болохоор зэрэг ВК21 гэдэг Солонгос улсын одоо төслийн хөтөлбөрт хамрагдаад 100% одоо 100% цалинтай тим оюутан болсон. Ингэж би одоо тэтгэлэгт орж исэн. За тэгээд ер нь бол ингээд оюутнууд сургуульд элсэж орох ярилцлаганд орохдоо өөрийгөө аягүй сайн эмх цэгцтэй товч тодорхой тэгээд судалгааныхаа завгуурыг одоо маш нарийн одоо тодорхой судалгаанд суурилсан тийм үндсэлтэйгээр илэрхийлэх юм бол профессоруудад одоо сонгогдох боломж өндөртэй гэж би харсан. Тэгээд надад тухайн үед одоо докторт суралцж байгаа үед болохоор хүнд хэцүү бэрхшээлүүд их тохиолддог байсан. Одоо тухайлах юм бол би өөрөө одоо лабораторид ажиллаж үзээгүйсэн Монгол тахта би анагаахын чиглэлээр одоо төгссөн хүний хэмж мэргэжлээр төгссөн учраас надад лабораторид одоо туршилт судалгаа хийжсэн тийм туршлага байхгүй. Тийм учраас бол ингээл жоохон хэцүү санагдчихсэн үед байсан. Одоо туршилтын маань үр дүн буруу гарах те нэг бол одоо яг ямар гарахаа мэдэхгүй ч юм уу тийм шантрах бүтлгүүдх зүйл олонтой тохиолдож байсан. Тэгээд хаяа бүр яагаад би одоо Солонгос улсад ирсэн болооч гэж надад бодогдох үе одоо бишгүй тохиолдож байсан. Гэтэ одоо ингээд харах үед тэр болгон одоо зүйлээс одоо хэцүү хүнд тэр нөхцөл байдлаас би эргээд одоо суралцсан зүйлээ одоо харж байгаа. Яг тухайн үед л хэцүү байсан боловч одоо ингээд бодоход тийм хэцүү зүйл одоо байгаагүй. Харин ч одоо тэтгэлэгтэй бусад хүмүүсийг бодоход одоо суралцах нөхцөл боломж бүрэн байсан. Тэгээд өөрийгөө одоо бүрэн дайчлахад одоо суралцах бүх боломж нөхцөлөөр хангагдсан байсан гэж одоо харж байгаа. Тэгээд докторт одоо суралцж байх хугацаанд би хэд хэдэн одоо судалгааны ажлыг дангаараа болон баг хамт олноороо хийж гүйцэтгсэн. Тухайлах юм бол одоо эрүүл харахны гол судаснд гарах өөрчлөлтийг байршлын дагуу судлах. Хоёрдугаарт нь болохоор чихрийн шижинтэй харахны гол судаснд гарах эмэг жамын өөрчлөлтийг тодорхойлох. Мөн одоо зарим эмийн одоо гаж нөлөө зүрх судаснд гарах гаж нөлөөг одоо судлах гэх мэт одоо туршилтуудыг хийж гүйцэтгсэн байгаа. За түүнчлэн мөн сүүлийн жилүүдэд ихтэй сургуульд одоо хэлний бэлтгэлээр маш олон оюутнууд одоо Солонгос улсыг зорж суралцж байна. Одоо хэдэн жилийн өмнө бол Солонгос сургуулиуд болохоор зэрэг шууд хувь хүнээс Солонгос хэлний бэлтгэлд сурах оюутнуудыг материалыг нь авдаг байсан бол одоо л жоохон өөрчлөгдсөн. Одоо болохоор зэрэг одоо яг юм тусгай агентлууд боловсролын агентлуудтай хамтарч ажилладаг болсон. Яагаад гэхээр бас зарим нэг одоо хууль зүйн асуудлууд гарч ирж байгаа. Тийм болохоор миний бодлоор бол яг хэлний бэлтгэлээр ирэх гэж байгаа оюутнууд агентлагаар яг шууд өөрчлүүлсэн нь илүү амар төхөн гэж бодож байна. Хэрвээ одоо ингээд Солонгос улсад ирээд топгийн одоо 4-5 оноо ч юм уу нэг бол Монгол дахтаа Солонгос хэлнийхээ топгийн 4-5 дугаар түвшнийг авсан тохиолдолд бол тухайн оюутан маань өөрийнхөө одоо хүссэн сургуульд хүссэн мэргэжлээрээ элсэж орох одоо бүрэн боломжтой. Тэгээ ерөнхийдөө бол зэрэг Солонгос хэлний оноотой байх юм бол гадаад оюутнууд итгэлэгт бас хамрагдах боломжтой байдаг. Мөн одоо яг нааша хэрвээ ирэхийг ингээл ирэх шийдвэр гаргасан хүмүүс нэг сарын өмнө юм уу тэгж гарахгүй шүү дээ. Тийм болохоор яг ингээд шийдвэр гаргасан өдрөөс ахуулаад Солонгос хэлээ Монгол багшаар Солонгос хэлтэй Монгол багшаар маш сайн дүрмээ заалгаад өгүүлбэрийн бүтцийг эдгээр заалгаад ирэх юм бол Солонгост ирсэн хойно ямар нэгэн хэлний бэрхшээл гарахгүй.
Мөн одоо цаг хугацаа болон мөнгө санхүүгээ одоо хэмнэх бүрэн боломжтой гэж би бодож байна. За бүгд найрамд Солонгос улсад бол одоо суралцсангаа ажиллах бүрэн боломжтой. Тэгээ миний хувьд бол одоо хоёр төрлийн боломжийг хараад байгаа. Нэг нь болохоор зэрэг өмнө миний одоо ярьсанчлан судалгааны оюутан болоод профессорын тэтгэлэгт хамрагдаад өөрийнхөө одоо сурч мэдсэн зүйлээрээ төслийн багт хамрагдаад одоо ажиллах боломжтой. Мөн одоо Солонгос хэл сайтай нэг бол англи хэл сайтай оюутнууд одоо төрөл бүрийн сайн дурын байгууллагатад орчуулга хийх боломжтой байдаг. Англи хэл сайтай оюутнууд бол одоо бага насны хүүхдүүдэд солонгос англи хэлний хичээл заах гэрээр одоо хичээл заах гэх мэт одоо олон боломжууд нээлттэй байдаг. Хоёрдугаар болохоор зэрэг Солонгос улсад суралцсангаа одоо ажиллах цаана хуулиасаа зөвшөөрсөн цаг бол 7 хоногт 20 цаг байдаг. За энэ 20 цагийн өрөөнд болохоор зэрэг оюутнууд маань одоо цагийн ажил хийх бүрэн боломжтой. Тэгээд яг үнэхээр маш завгүй цагуудыг өнгөрүүлдэг, хичээлдээ яваад цагийнхаа ажлыг хийгээд өнгөрүүлдэг байгаа. Гэхдээ бас нэг одоо дутагдaltaй зүйл нь болохоор ихэнх манай Монгол оюутнууд маань энэ 20 цагаа дандаа хэтрүүлж ажиллаад байдаг. Хэтрүүлээд яг одоо ажилтан шиг ажиллах тохиолдлууд бас их байдаг. Тэр үед болохоор зэрэг яг өөрийнхөө үндсэн сурах зүйлээсээ одоо хазаагаад суралцах зүйлээсээ хоош тавиад ерөнхийдөө ажлаа одоо эхэндээ тавихаар зэрэг суралцж байгаа зүйлээсээ бусдаасаа одоо хоцрох тохиолдол их байдаг. Тийм болохоор би ер нь бол яг ингээд суралцж байгаа оюутнуудаа яг өөрийнхөө одоо сурах гэж байгаа зүйлдээ илүү фокуслооч, илүү анхаарлаа хандуулаач. Одоо хоолны байрны мөнгөтэй байхад одоо бусад зүйлийг нэх бодохгүйгээр эхлээд сургуулаа сайн төгсөөд сургуулаа сурсан тохиолдолд мэргэжлэр ажиллах одоо бүрэн боломжтой байдаг шүү гэж анхааруулж бас захиж хэлэх дуртай байдаг. За миний хувьд би бүгд найрамд Солонгос улсын Тэгү хотын Коньяк сургуулийн эмнэлэгт одоо таргалт судлалын төвд судлаач эмчээр одоо болохоор Тэжон хотын Коньяк сургуулийн уушиг судлалын тэнхимд одоо судлаач эмчээр ажиллаж байна. За баг хамт олноороо бид болохоор харахны цагаан мөгөөрсөн хоолойнд нарийн ширхтээ тоосон цэрэг мэс заслын аргаар одоо суйрлуулад амьсгалын эрхтэн тогтолцоо болон зүрх судасны тогтолцоо ахийлан шүрмсэнд гарах эмгэг жамын өөрчлөлтийг одоо судалгаа шинжилгээнд дээр суурлан төрөл бүрийн одоо туршилтын арга барилыг ашиглан хийж байгаа. Үүний зэрэгцээ би профессорын удирдлагын доор амьсгалын эрхтэн тогтолцооны тасаг, хүүхдийн тасаг, сэхийн амьдруулах тасагт одоо эмнэлзэн онцлогоо амжилтгийнээр давхар суралцж байгаа. Ер нь бол Солонгос улсад гадаад эмч шууд одоо хүнд хүрч ажиллах тийм тусгай зөвшөөрөл буюу лиценз байдаггүй учраас заавал одоо профессорынхон удирдлагын доор ямар нэгэн зүйлийг хүнд хүрэх ч юм уу онцлогоо амжилтгын дээр одоо хамт одоо байж шийдвэр гаргах ёстой байдаг. Тэгвэл бас нэг одоо боломж одоо нэгдсэн байгаа. 2019 оны 12 сарын одоо эрүүл мэндийн хууль тогтоомжинд өөрчлөлт гарсан. Гадаад эмч нэгээс 1 жил 6 сарын одоо хугацаанд яг энэ зөвшөөрөл олгох шалгалтанд одоо тусгаалan тийм хөтөлбөрт хамрагдаж бэлдээд мөн Солонгос хэлний 6 дугаар төвшинг одоо авсан тохиолдолд одоо лицензний шалгалтанд орох эрхийг авна. Тэгээд лицензийнхаа шалгалтанд тэнцсэн тохиолдолд яг Солонгос эмчтэй адилхан хүн эмчлэг хэрэгтэй болно гэсэн тийм одоо нөхцлөөр хуулинд өөрчлөлт орсон. Мэдээж энэ шалгалт маш хүнд. Гэхдээ ер нь бол энийг авах юм бол маш сайн тийм үтэйгээ. Тэгээд би ер нь бол явандаа энэ шалгалтанд бэлдэнэ гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол шалгалт одоо яг ажилд ороход анхаарах ёстой зүйлүүд юу вэ гэхээр CV-гээ маш сайн одоо бэлдэх ёстой. Яг өөрийнхөө тэр CV-н дээр өөрийнхөө хийж чадах зүйлийг суралцсан зүйлээ өөрийн давуу талаа эмэгт цэгцтэй гаргаж өгөх юм бол
одоо тухайн ажилд авж байгаа ажил олгогч маань маш сайн анхааралтай уншиж өгнө. Мөн одоо эмнэлэг юм уу одоо тухайн компанид ажилд орох гэж байгаа бол яг материал авахаас одоо дедлайн материал авахаас өмнө 4-5 хоногийн өмнө материалаа ингээд явуулах юм бол тухайн одоо шалгаж байгаа хүмүүст аюу тийм сайн нухацтай одоо унших тэр боломжийг олгодог гэж би сонссон учраас ер нь бол 4-5 хоногийн өмнө материалаа явуулдаг. Тэгээд ажилд ороход нэг цаашид хийх ажлын төлөвлөгөөгөө 10-аас 15 минутын хугацаанд одоо илтгэл презентацийн бэлдэж одоо танилцуулдаг байгаа. Тэгээд ер нь бол яг тэр презентацийн өөрийгөө танилцуулж байхдаа өөрийнхөө нэрийг хэлэхгүй, төгссөн сургуулиа хэлэхгүй, удирдагч профессороо хэлэхгүй, зүгээр одоо тухайн компаниас буюу эмнэлгээс өгсөн тэр кодыг хэлээд team кодтай хүн байна гэд өөрийнхөө одоо хийсэн ажлыг болон цаашид одоо хийх ажлын төлөвлөгөөгөө 10-аас 15 минутанд одоо багтаагаад танилцуулдаг. Яагаад зөвхөн код хэлж байгаа гэхээр ер нь бол тухайн шалгуултанд сууж байгаа тэр хүмүүс одоо тэр нэг ямар сургууль төгссөн байдлаар нь нэг бол хин нэгэн хүний удирдлагын дор байснаар нь биш, тухайн хүн яг өөрийгөө хэрхэн илэрхийлж чинь тухайн уг ажлыг одоо яг цаашдаа хийх тэр төлөвөө хэрхэн боловсруулсан байна гэж яг хувь хүн талаас нь тэр хүний мэдлэгийн түвшинд одоо үнэлдэг учраас үнэхээр тэр хүн чадвартай болж одоо чадвартай хэлний мэдлэг өндөртэй өөрийгөө зөв илэрхийлж авах юм бол тэр одоо ажилд орох боломж илүү нээгддэг гэсэн үг. За тэгээд мэдээж бол ер нь бол англи хэлний юм уу солонгос хэлний одоо яг олон улсад хүлээн зөвшөөрөгдөх тийм шалгалтын оноо байх хэрэгтэй. Миний хувьд болохоор зэрэг надад англи хэлний оноо байсан учраас илүү ажилд ороход төхөн болсон. Тийм учраас ер нь бол хэрэг мэргэжлийн дагуу ажилд орохыг бодож байгаа бол ер нь бол солонгос улсад яг солонгос хэлний топгийн оноотой байх юм бол энэ одоо илүү их давуу тал болж өгдөг байгаа. За тэгээд ер нь бол ингээд манай монголчууд маань монгол оюутнууд маань маш их давуу талууд өндөртэй байдаг. Аливаа зүйлийг хурдан ойлгох нь өөрийгөө илэрхийлэх сайтай багаар хамтарч ажиллах чадвартай. Тэгээд ер нь бол бусад гадаад оюутнуудыг харьцуулахад солонгос хэлийг маш сайн одоо эзэмшдэг учраас бидэнд одоо солонгос улсад одоо сурсныхаа дараа мөн одоо мэргэжлээрээ ажиллаж туршлага хуримтлуулах бүрэн боломжтой учраас та бүгдийг одоо хамтдаа хичээгээсэй гэж хүсэж байна. Тэгээд намайг одоо Койка гэх юм олон улсын байгууллагын энэхүү одоо нэр хүнд бүхий байгууллагын ярилцлаганд одоо урьж оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээд та бүхэнд шинэ оны минь төргий 2021 онд амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай гэж хүсэж өрөөё. За та нартай баярлалаа.